Тэнгэр яагаад цэнхэр өнгөтэй вэ? Ургамлууд яагаад ногоон өнгөтэй вэ? Өнгөнүүд яаж өөрсдийгөө улаан, ногоон эсвэл цэнхэр гэдгээ тодорхойлдог вэ? Ялгаатай өнгөнүүд яаж ялгарна вэ? Бидний харж чадахгүй өнгө гэж би юу? Юу өнгө гэж юу вэ? Бодис дээр ойсон гэрэл үү? Эсвэл мэдээллийг ялгаж хүлээн авах нэг арга уу? Энергийн хамгийн хялбар бас хурдан зөөгдөх хэлбэр нь гэрэл. Гэрлийг судалснаар бид ертөнцийг амтлах боломжтой. Гэр очиж үзээгүй газрынхаа юунаас бүрдсэнг нь мэдэх боломжтой. Тэгвэл гэрэл гэж юу вэ? Танаас асууя. Бархас байдар уу? Санчирлуу юм уу? Тэнгэрийн ванлуу уу? Эсвэл тэр тэнд биднээс 40 тэрбум километрийн алсад орших өөр ямар нэгэн гариглуу бид хараахан хөл тавьж хурч очиж амжаагүй байгаа. Тэгвэл тэр гариг, тэр од, эсвэл тэр солиор юунаас бүрдсэн гэн, хэр мастайг нь, хэр хол болохыг нь, агаар мандалд нь ямар элемент байгааг, эсвэл гадаргууг нь яаж гадарлаад байна. Бид нар очиж үзээгүй шүү дээ. Тэгвэл тэр мэдээллүүдийг яаж олж аваад байгаа юм бэ? Хариулт бол гэрэл. Тийм ээ. Бүхий л мэдээллийн их үүсвэр бол гэрэл. Гэрлийн ачаар бид харж чаддаг. Орчлон ертөнц, сансар огторгойд гоо үзэсгэлэн нэмэх гэрэл хэрэг байгаагүй бол космос хичнээн өөртөртэй байх байсан болоо. Гэрэл хэрэг байгаагүй бол ертөнцийн үзэсгэлэнг дүгнэх чадалтай ухамсарт амьд биед бид магадгүй үүсэхгүй байсан. Учир нь гэрэл бол энергийн хамгийн хялбар бас хурдан зөөгддөг хэлбэр. Энергийн тухай бид ярьсан. Ертөнц тэр чигээрээ энергийн төрлүүд хоорондын харилцан үйлчил юм а гэж. Хэрв энергийг маш ерөнхийдн ангилъя гэвэл гэрэл ба бодис. Аа бас орон бий. Бодисыг бид ярьсан. Оронг дараа нь тусдаа авч үзэнэ. Энэ удаад гэрлийг ярьцгаая. Гэрэл гэж юу вэ? Энэ асуулт маш чухал асуулт. Учир нь энэ асуултаас хүн хариултуудаас нь тоогүй олон ололт нээлт төрсөн. Жишээ нь тэдгээрээс хамгийн чухал нь болох квант онол. Мөн соёл иргэншлиг маань шал өөр төвшөнд аваачиж, яг одоо энэ нэвтрүүлгийг үзэх боломжийг танд олгосон мэдээллийн технологиудын хөгжих хүнзийг тавьсан асуулт бол гэрэл гэж юу вэ байлаа. Хариултууд бүр Ньютоны үеэс эхлэв. Ньютон гэрлийг бөөмлөг шин чанартай гэж байсан бол дараа нь Максвелл долгионлог гэдгийг нь томьёолсон. Гэтэл Айнштайн яасан гэж буцаагаад бөөмлөг гэдгийг нь сөксөн. Айнштайн ер нь харьцангуй онолоор Нобелийн шагнал хүртээгүй гэдгийг та мэдэх үү? Түүнд Нобелийн шагналыг авчирсан судалгаа нь фотоэлектрикийн нөлөө байсан юм. Айнштайн энэхүү нөлөөг тайлбарласнаар гэрлийн бөөмлөг шин чанарыг нь ширээн дээр ахин тавьсан. Нэршлиг нь анхаараарэ. Фотоэлектрик. Электрик бол тодорхой цахилгаан. А цахилгаан шин чанар нь өөрөө электронтой холбоотой. Харин фото гэдэг үг нь фотонтой холбоотой. Гэрлийн энерги нь фотон химик бөмбсөөр зөөгддөг. Ширхэг ширхгээр. Гэхдээ энэ нь хоёр талтай. Заримдаа бөмбөлөг, заримдаа долгионлог. Царай хардаг. Тийм болохоор өнөөгийн шинжлэх ухаанчид ерөнхийдөө гэрэл нь бөмбөс долгионы хосолмол шин чанартай гэсэн дүгнэлт төрсэн байна. Ер нь энерги нэг тийм ширхэг багс байдлаар зөөгдөж байна гэдгийг олж нээснээр квант физикийн үүд нэгдсэн. Кванта гэдэг нь латинаар ширхэг тоо хэмжээг илэрхийлдэг. Квант физикийн үүдийг нээсэн Макс Планк мэдээж квантыг нээе гэж нэгээгүй. Тухайн цаг үед хүн төрлөختөн цахилгааныг дөнгөж тахирч сурч байсан. Латин лүүний үеийг ардаа орхиж шөнийг гэрэлтүүлэх цоо шин технологи модонд орсон байв. Чийдэн. Чийдэн бидэнд гэрлийг олгодогч ажиллах механизмын цаана бодис бий. Цахилгаан эсэргүүцэл ихтэй метал бодисоор цахилгаан гүйлэхэд халсандаа гэрэлтэж буй процесс. Тухайн үеийн эрдэмтэн, инженер, зохион бүтээгчид гэрэлтүүлгийн технологиг яаж илүү үр дүнтэй болгох вэ гэдэг шийдлийг эрэлхийлж байсан бол зарим эрдэмтэд энэ процессын цаадах учир шалтгааныг нэрэгцүүлж байлаа. Гэрэл гэж юу вэ? Бодис гэж юу вэ? Цахилгаан гэж юу вэ гэх мэт асуултуудыг асуусаар. Тэдгээр зундаас зарим нь, жишээ нь Макс Планк, квант онолын суурийг тавьсан бол зарим нь бодисын цацраг гэдэг шин чанарыг нь зарим нэг нь бүр нүдэнд үзэгдэхгүй гэрлийн төрлүүдийг олж нээсэн байдаг. Бидний дийлэнх нь Айнштайныг шүтэн биширдэг бол Айнштайны өрөөний ханан дээр хиний зураг байдаг байсныг та мэдэх үү? Джеймс Клерк Максвелл. Дэлхийг өөрчилсөн суудаг. Тэгвэл Максвелл гэрлийн тухайд юу хэлсэн бэ? Гэрэл бол
цахилгаанс оронзон долгион юм. Энэ бол орчин цагийн гэрлийн тодорхойлолт. Тэгвэл цахилгаанс оронзон долгион гэж юу вэ? Энэ бол маш өргөн хүрээх амар ойлголт. Юу вэ гэхээр долгион, туяа, гэрэл, цацраг нь угтаа нэг зүйлийн ялгаатай харагдах байдлууд нь юм. Цахилгаанс оронзон спектрий. Цахилгаанс оронзон долгионы давтамж болон энергиг нь долгионы уртаа харьцуулан дүгнсэн үзүүлэлтийг цахилгаанс оронзон спектр гэдэг. Спектр гэдэг нь латинаар үзэгдэл, дүр зураг гэсэн утгатай. Цахилгаанс оронзон спектр дотроос бидний нүдний хүлээн авч чадах хэсгийг таарж гинөө. 400-аас 700 нанометр. Энэ хэсгийг үзэгдэх гэрэл гэдэг. Өөрөөр хэлбэл өнгнүүд. Хэрэв үзэгдэх гэрлээс бага давтамжтай буюу их долгионы урттай болвол бид харж чадахгүй. Бидний харж чадах хамгийн бага энергитэй гэрэл бол улаан. Түүнээс багасвал хит улаан болно. Харанхууд бид харж чадахгүй байгаад зарим амьтад яаж хараад байд юм бэ? Эсвэл шөнийн дуран яаж ажилт юм бэ гэвэл хит улаан туяаг мэдэрч чаддаг учраас. Угтаа бол бодис бүхэн өөрөөсөө гэрэл цацруулдаг. Асуудал харж чадах хэсэгт байна. Энерги нь бүр багасвал бичил долгион, цаашил бол радио долгион болно. Тэгвэл эсрэгээрээ бидний харж чадах хамгийн их энергитэй гэрэл болох ягаан өнгнөөс цаашил бол юу болох вэ? Эхлээд хит ягаан туяа. Цаашил бол X цацраг буюу рентген цацраг. Бүр цаашил бол хамгийн их энергитэй гама цацраг бий. Хэрв бидний бит хөнөөлтөө цацраг идэвх шин чанартай бол цацраг туяа гэж нэрлэдэг. Тэгэхээр гэрэл гэдэг нь бидний бодсон шиг тийм хялбар ид биш байх нь. Гэрлийн бидний харж чадах хэсэг нь ямар хязгаарлагдмал вэ гэдгийг та харж байгаа байх. Тэгээд энэ өчүүхэн хэсгийг эзлэх долгионы уртай гэрлүүдийг бид өнгөөр ялган хүлээн авдаг аж. Ямар бодис, ямар долгионы уртай гэрлүүдийг ойлгохоос нь хамаарад өнгнүүд өөр өөр байдаг. Жишээ нь, тэнгэр цэнхэр өнгөтэй байдгийн шалтгаан нь агаар мандалдах хий молекулууд. Уг хий молекулууд нарнаас ирэх гэрлээс хүний дүдэнд үзэгдэх хамгийн бага долгионы уртай гэрэл болох цэнхэр өнгийг илүү ихээр сарниулдаг учраас тэнгэр цэнхэр өнгөтэй байдаг. Тэгэд мэдээж тэнгэрийн өнгийг тэр чигээр нь ойлгодог учраас далай тэнгис гэсэн ижилхэн өнгөтэй. Харин ургамлуудын хувьд ногоон өнгөтэй байдгийн шалтгаан нь ургамлууд нарны гэрлийг буюу фотонуудыг энерги болгон ашигладаг учраас товчоор бол фотосинтез явуулдаг учраас гэхдээ энэ процессын явцад ургамлууд нарны гэрэлд хамгийн элбэг байх ногоон өнгийн гэрлийг шингээж авдаггүй буцаагаад ойлгодог учраас ургамлууд ногоон байдаг. Яагаад ногоон өнгийг шингээж авдаггүй вэ гэдгийг танд үлдээе. Байгалийн гоо үзэсгэлэнгийн цаана нуудах тэр учир шалтгааныг, механизмыг нь ойлгох үед авах тэр таашаалыг таа ч гэсэн мэдрээсэй гэж үсч байна. За, гэрэл гэж яг юу юм бэ гэдэг дээр тодорхой ойлголттой болсон бол гэрэл хаанаас яг яаж үүсдэх вэ гэдэг асуулт гарч ирнэ. Гэрэл ихэвчлэн бодисоос ялгарна. Тэгвэл бодис яаж гэрэл ялгарулдаг вэ? Үүнийг ойлгохын тулд квантын хаалгыг татах хэрэгтэй. Өмнөх дугаар дээр танилцсан атомуудтай дахин уулзцгаая. Юу вэ цаанда атомудаа гэж асуувал электрон л байна даа гэж хариулах байх. Тэгэхээр аливаа атом гаднаас энерги авах үед электронууд нь хөдөлгөөнд ордог. Байрш нь өөрчлөгдөг гэсэн үг. Гэхдээ хөөрхий тэр электрон хуучин байрандаа очихыг үргэлж ирмэлзэнэ. Яг л байрнаас нь хөдөлгсөн чулуу буцаад байрандаа очих гэж 3 жил зовдог гэдэг шиг байрнаас нь хөдөлсөн электрон буцаад байрандаа очихын тулд гаднаас авсан энерги гэрэл болгоод аргачдаг. Энергийн тэнцвэрт орших ирмэлзэл бодисуудад ч гэсэн хүчин төгөлдөр байгааг харж болно. Тэгэхээр аливаа бодисыг гэрэлтүүлэхийн тулд хамгийн хялбар арга зам бол түүнийг халах. Бодис бүхэн халах тусам гэрэлтэнэ. Энерги нь ихсэх тусам долгионы урт нь багасж давтамж нь ихсэнэ. Уруу хамааралтай. Нэг төмөрс авахыг та халах тусам эхлээд улаан, дараа нь цэнхэр өнгөтэй болж хувирахыг харна. Хамгийн сүүлд цагаан өнгөтэй болно. Нүдний мань хүлээн авч чадах гэрлийн хязгаарыг хэтэрчгэж байгаа нь тэр. Хамгийн гой жишээг наран дээрээс алцгаая. Та хэрв нарыг шар өнгөтэй гэж бодож байвал энд дүрж байна. Угтаа бол нар цагаан өнгөтэй. Цагаан өнгө нь бүх өнгийг өөртөө агуулсан гэсэн үг. Солонго эсвэл призм мэт гэрлийн хурах үзэгдэл дээрээс бид доторх өнгнүүдийг нь ялган харж болдог. Дэлхийгээс буюу агаар мандлын цаанаас л нар шар мэт харагддаг боловч задгай сансраас нарыг харуул та цав цагаахан цацраг туяаг харах болно. Сохорхосоо өмнө. Тийм болохоор хамгаалт хэрэглээрэй.
Тэгэхээр бодис бүхэн гэрэл ял оруулдаг байх нь. Энергиэсээ хамаарат янз янзын дэлгэний урттай. Ялгаатай атомууд ялгаатай өнгийн гэрэлийг ял оруулна. Тэгвэл түлхүүр асуулт ийм. Хэрв тухайн бодисын ялгаруулж буй гэрэлийн дэлгэний уртыг нь хэмжээд ямар бодис вэ гэдгийг тодорхойлж болох уу? Хариулт тийм. Спектроскопи хэмээх шинжлэх ухааны салбар бий. Спектрометр хэмээх төхөөрөмжийг хэрэглэн ялгарах гэрлийн дөлгөөний мэдээллүүдийг нь ашиглаад ямар бодис вэ гэдгийг нь тодорхойлж болдог. Мэдээж бидний харж чадах гэрлийн дөлгөөний урт нь маш хязгаарлагдмал гэдгийг бид ярьсан. Тэгээд тийм хязгаарлагдмал харах өнцгөөс нүцгэн үдээр ертөнцийг танин мэднэ гэдэг утгагүй. Гэхдээ шинжлэх ухааны сайхан тал нь энд гарч ирнэ. Харагдахгүй зүйлийг харах гэж чийх, мэдэгдэхгүй зүйлийг мэдэх гэж чийх хэрмэлзэл. Харж чадахгүй байгаа хэсгийхээ төлөө бид зүгээр суугаагүй. Тоогүй олон тоног төхөөрөмж, мэдрэгч, дуран авай зохион бүтээсэн. Хэрв сансрын телескопон дээр сая ирсэн спектрометрик зөрүүлбол юу болохыг төсөөлөд үзтээ. Оддыг юунаас бүрддэг гэдгийг бид мэдэх боломжтой. Гаригуудыг, солируудыг, галактикуудыг, ертөнцийг тань мэдэх боломжтой. Хэрв бичлэгийнхэнд асуусан асуулт руу эргээд очвол одд болон манцрууд ихэвчлэн ус төрөгчөөс бац хэрэг гэлийгээс хүн тодорхой хэмжээний хүнд элементүүдээс бүрддэг. Бархас байдлын агаар мандалд метан хийби, сугар гарагт карбон диоксид. Ертөнцийн төрх бүх зүйлсэд өөрснийх гэсэн жор бий. Спектрометрээр бид харин тэднийг амтлах боломжтой. Аливаа биетийг юунаас бүрдсэн гэн, хэр хурдтайг нь, аль зүгт эрэгдгийг нь, соронзон орон байдаг эсгийг нь, байдаг бол хэр хүчтэйг, мас буюу жин, мөн нектарлыг нь бас хэмжиж болдог. Зөвхөн үгээрч зосохгүй. Гэрэл бол дөлгөн гэж хэлсэн. Хэрв нэг дөлгөөний их сурулж тань руу ойртож байвал давтамж нь аажмаар ихсдэг. Холдож байвал багасдаг. Үүнийг доплер нөлөө гэнэ. Ихэвчлэн дууны дөлгөөн дээр хэрэглэгддэгч хэрв гэрлийн дөлгөөн дээр хэрэглэгдгээр болвол тухайн дөлгөөний их сурулж хэрв холдож байвал улам улаашрах төлөвтэй болж үзэгдэнэ. Тэгсэн чинь яасан гэж эргэн тойронд маань ажиглагдсан гэрэл болгон улаан байвал яах вэ? Өөрөөр хэлбэл одод галактикууд, галактикийн бөөгнөрлүүд биднээс холдож байна. Зөвхөн биднээс ч биш, бие биенээсээ холдож байна. Ертөнц тэлж байна. Нэг тийм сэдвийг сөксөн дээр хамтдаа нэг шинэ хаалгыг нээж хүү. Галактикууд, од эрхсүүд, хар нүхүүд, квазарууд, небула болон супернова. Мөн өшөө олон зүйлсийг хамтдаа танин мэдсгэе. Маш сонирхолтой нэг аялал гарцгаая. Хамтдаа оддын манцар дунд алга болцгоё.